Сайн байна уу? Та бүхэнд өдөр ямгланг айлтгая. Тэгэхээр итгэлийн талаар бид нэр үргэлжлүүлж ярилцж байгаа. Түрүүчийн подкастаар бид нэр итгэлийн дөрөвцөн хүний тухай жишээ авч ярьсан бөгөөд итгэлгүйийнхаа буюу итгэл нь өвчүүхэн итгэлтнүүд гэж гэсэн талаар ярилцсан байгаа. Тэр итгэл гэдэг маань зүгээр нэг тогтмол зүйл биш, хувьсдаг зүйл байх нь л те. Нэг одоо Иесус итгэчихэрэл итгэж мөн. Тийм учраас өөр нэг ямар ч юм болохгүй, итгэл чи алга болдохгүй ч гэдэм юм уу тэгж бодож болохгүй нь л те. Тэгэхээр хувьсдаг болох юм. Тэгэхээр Матай 17:17-оос уншиж үгэ. Иесус итгэлгүй завхарсан үеийнхаа хэдий хүртэл би та нартай хамт байх юм бэ? Хэдий хүртэл би та нарыг төвчих юм бэ? Түүний надад аваад ир гэж хэлж байгаа. Энэ өвчтөө хүмүүсийн тухай ярьж байгаа. Тэгэхээр өвчтөө хүмүүсийг эдгэж чадахгүй болохоор нь Иесус хэлж байгаа. Итгэлгүй завхарсан үеийнхаа хэдий хүртэл би та нартай хамт байх юм? Хэдий хүртэл би та нарыг төвчих юм бэ? Түүний надад аваад ир гэж хэлж байгаа. Дараа нь 2-р Иоакимын 2:17-д тиймээс ч итгэл нь хэрэг үйлсгүй бол өөрөө үхмэл юм гэж байгаа. Тэр үйлсгүй итгэлийг үхмэл гэж хэлж байгаа. Тэр үхмэл итгэлтэй хүмүүс зөндөө байдаг бахан. Тэр үхмэл итгэлтэй боيو итгэлгүй завхарсан үеийнхэн болчихгүй тулд бид нэр ямар байх ёстой вэ? Тэгээ жинхэнэ итгэлийн талаар хэлж байгаа. Тимот байна. Эйжний шав Тимот. Еврей хүн байсан бол аав нь грек хүн байсан байгаа. Тэгээд энэ үнээс нь болоод замдаа хавчагдаж гадуурхагдаж байсан талаар хэлдэг ба. Тэгээд зарим нь энэ хүн еврей биш үдэ гэж хэлдэг ба. Тэгэхээр 2-р Тимотийн 1:5 дээр Паул юу гэж хэлсэн байх хэр чамд буу жинхэнэ итгэлийг дурсан бодоход энэ нь анх чиний эмиг их лой их юник нарт байсан бөгөөд чамдч би гэдэгт итгэж байна. Тэгэхээр Паулын шав Тимоттой бичсэн харахад түүний эмээ нь бас ээж нь хоёулаа итгэж байсан байна. Байхдаа бүр жинхэнэ итгэлтэй байсан байгаа хгүй. Тэгэхээр чамдч бас би гэдэгт би итгэж байна гэж Паул хэлж өгдөө. Тэр Тимотик тийм сайн итгэлтэй байсан талаар нь хэлж. Тэгвэл агуу итгэлийн талаар хэлж өгье. Агуу итгэлийн талаар бид нар Луг 7-оос эхлээд уншъя. Луг 7-ын 10-аас эхлээд 1-ээс эхлээд уншъя. Тэр хүмүүс цонссон яриагаа өндөрлөж Капернаумд явж ороход нэгэн зуутын даргын ихэд үнэлдэг зарцны өвдөд өхлөөд байжээ. За энэ дугаа зуутын дарга маань еврей хүн биш байгаа. Ромын хүн байж байгаа. Ромын цэргийн ахлах зуут захирдаг жинжин хүн гэсэн үг багхгүй. Нэр хүндтэй алдартай мундаг хүн гэсэн. Гуравт нь Есүсийн тухай тэр сонсоод ирж зарцыг нь эдгэхийг түүнээс гуйлахаар едөөчдийн ахмуудаас хідэн хүнийг түн рүү явуулав. Тэд Есүс тэрийг хурж ирээд түүнээс хичээнгүүлэн гуйж, тэр идээчүүдийн алхчт нь Есүсдээс гуйж байгаа. Тэр танаас үнийг гуйх цогцтой нэг юм. Тэр манаа үндэстнүүд хайрладаг бидний синагогт барьж, бидэнд синагог барьж өгсөн хүн бол тэр юм а гэжээ. Есүс тэдний хамт замд гарав. Тэгээ түүний гэрээс нь холгүйхан болоход зуутын дараа андуудаа илгэн эзэн та өөрийгөө нааша бүүч хилээ. Би таныг дээвэр дор оруулах цогцтой хүн бишээ. Тэр Ром хүн ба еврей хүнээс яаж вэ? Доор нь захирддаг хүмүүс шүү дээ. Тэгэхэд юу ч вэ? Таныг би цогцтой хүмүүс бишээ гэж дарууг нар хэлж байгаа. Тиймээс би өөрийгөө ч тандэр очих энэ очих үн хүндтэй бус хэмээн үзв. Хүн маш их хүндэтгэж байгаа байхгүй Есүсийг. Харин үг хэлээч. Тэгвэл зарц минь эдгэрнэ. Би ч юм ирэх мэдэл дор байдаг хүн. Миний дор цэргүүд би нэгэнд нь яв гэхэд тэр явдаг, нөгөөд нь ирэх гэхэд тэр ирдэг. Зарстаа үнийг хийх гэхэд тэр хийдэг гэж түн хэлүүлжээ. Есүс үнийг сонсоод ихэд гайхан өөрийг нь дагаж явсан олонд би танарт хэлий. Ийм агуу итгэлийг би Израильд хүртэл олоогүй юм гэлээ. Тэр Израиль зөндөө олон мундаг хүмүүс байгаа штэ. Бүр ээж нь ха бүр дагалдагч нар. Тэрэнд олоогүй байхгүй. Израильд олоогүй итгэлийг энд харж байгаа. Тэгээ яг Матай 8:13 нэг хэлбэрийг нэмж уншия. Тэгээд Есүс зуутын дараад яв чиний итгэсэн чинь болог гэхэд яг тэр цагт нь зарц нь итгэрчээ. Луг 7:10-аар тийхүү явсан хүмүүс нь буцаж ирээд мөнөөх зарц ирүүл босныг олж харав. Тэгэхээр үнэхээр Есүс ирэх мэдлийг ямар гэдэг мэддэг гэсэн. Тэгэхээр энэ цаг мөчид бид нэр би нэгэн хүнийг бас залбирах гээд очсон мэлдэ энэ итгэх хүн байсан. Тэгээд итгэл байгаа аав нь өчтөө байна гэд. Тэгээд очсон чинь чөлөөлт хийх гэж байна. Чи энд Америкт байгаа яаж одоо энэ рүү очиж чөлөөлт хийх вүлээ? Яаж залбирах вүлээ гэж хэлсэн. Тэгээд би хийд юм биш ээ. Ни чи Есүс хийдэг ариун сүнс хийдгийг миний орон зай өрөөс огт хамаагүй. Үгээр эн чинь болдог шүү дээ гэж хэлэхэд ерөөсөө итгээгүй. Тэгэхээр бид нэр 5 дугаар болгон зүүн бичээл болдог байгаа. Орон зай олон улсаас орж ирдэг байгаа. Олон гайхамшиг бурхан ямар их гайхамшиг гэж би хардаг. Үнийг харахтаа баяртай байдаг. Тэгээд тэр идгэж байгаа тэр хүмүүс үнэхээр агуу итгэлтүүдийн жишээгээр тэр хүмүүс маань итгэдэг байгаа.
Тэгээ бид нар ч гэсэн бас яг үгээр энэ бүхэн болตก Иесусийн эрх мэтлэр болตก гэдгийг юусэн мартаж болохгүй. Иесусийн нэрээр болตก байгаа. Тэгэхээр Иесусийн нэрэнд итгэх түн, ариун сүнсэнд итгэх түн, тэгээд орон зайнаас үүл хамааран энэ бүх зүйл болตก гэдэгт итгэх хэрэгтэй гэсэн. Танд амжилт хүсье. Эзэн бурхан тантаа хамт байг. Баярлалаа.